Bano? Bano? Ben. Sen ben o narıngirlikçte eri. O bir ben. Sen ben o ta. Sakın amırtçıcın o. Sakın amırtçıcın o kim bi? Sakın amırtçıcın. Zatkır nesil dolan batır gotoz. Tente online radyoga solbukdıç ön. Za? Radyo dolgona solbukdıç ön. Otosta aydın imindiçilge damjuulkhar enceg mışı dolbukdıç mena. Tıkır. Өнөөдөр бас таны хувьд тана гэр бүлийн хувьд онцгой нэг өдөр тохиож байгаа. Энэ ямар өдөр тохиож байгаа лээ? Өнөөдөр үү? Тэглэв яах вэ? Одоо я сайнэн мэд итгүү одоо ямар өдөр тохиож байгаа юм бэ? Баяртай болж байгаа юм байна. Тэглэв яах вэ? За хамгаас сайртай гэж наран гэрэл таньдаа. Энэ хорвоо дэлхий дээр төрүүлж өсгөж өдий зэрэг төргсөнд баярлалаа. Хайртай шүү. Эрүүлэн их аз жаргал бүхний хүсэн ерөө. Таньдаа маш их баярлалаа. Таныга магадгүй уурлуулж амдаж исэн цаг хугацаа байгаад тэр бүхнийг минь уучлаарай. За. Энэ хорвоод хүний биеийг олоолж төрүүлж өдий зэрэгт одоо өсгөж хүмүүж үйлж эрүүл инх саруул сайхан төрүүлж өсгсөн тандаа маш их хайртай шүү гэж. Охин маань явуулж байгаа юм байна. Тэгэлгүй яах вэ? Охин ундрахын зүгээс гэж. Ээ ой ундрах за. Мэдчилгээг танд зориулэн хүргэж байна. За баярлалаа. За тэгэхээр Өнөөдөр бас охиныхын төрсөн өдөр тохиож байгаа юм байна. Тэгэд ээжтэй энэ баяр бол мөн ээжийн минь баяр юм байгаа. Ээжэд маань зориулаад бас сэтгэлийн үгийг минь хамтцгаад хүргээд өгөөч ээ гэж дамжуулсан байна. За. Охиндаа хандаж өгч хэлмээр байна. За, охиндаа маш хайртай шүү. Баярлалаа. За, тэгэл яах вэ? Тэгэхээр тань зориулаад сэтгэлийн сайхан үгстэй хамтцган дараах нэгэн сайхан дуугаар айдоны мэдчилгээ дэвшүүлсэн байна. За. За. Нарангэрлэгч маань уцаа барьж байгаа охиныхаа зориулсан дууг хүлээн сонсөө тэхөө. За тэгье. За тэгье. Нэг дуу сонсоод эргээд оолцъя. Дуун дундараас тань зориулагдсан чин сэтгэлийн өгсөд хамт хөөрөх болно. За. Алтан хевлэл тань мөр ёо Амь хуваж төрүүлсэн агуу ажиг тань биш ээ Хайрууны хэж үзээгүй ачтан юмдаа тами Ханас жирээд олдохгүй амьд бурхан ээж ми Хорвоны барайс өдрөөс нөмөрлөж таны гахар мөлян Үчэн дэнцүүлж үндийн хөлд орхон цагт Мөөмөндөн байсан сүү сэтгэлдэн шингэдэг чи минэ Мөрөөнд суулж тамгалан хүн болохын цагт Сэтгэлдэн багтаагүй сүү Санчхэнтэн гэрэлтэж өдэг чи минэ Тандаа хайртай шүү Энэ хорвоо дэлхий дээр хүний биеийг олоолж төрүүлж өсгсөн Энэ хайртай ээж танараа маш их бахархдаг шүү Таныхаа үргэлжлэл болсондоо маш их баяртай байдгаа гэд Хайртай охин ундрахаас нь ээж Наран гэрэлтэй зориулан баярын мэдчилгээ илгээж байна. Хоёр нарны хооронд хоёул хамтдаа өтөлөө. Үсэн тарны тань тоогоор ухаан саруул явъя. Ойн дууны дээр сэтгэлээ сураа басаагаа. Амрын уулна бугн урамдхыг сонсоорой. Намайг ухаачхыг үзэх гэж ижимэн таврт наслаарай. Манцуу дээр ч нэг л удаа таныга жаргаасан. Магадгүй түүнээс хойш сэтгэл санааг тань чилээж исэн болор шөгөрэй хэмээн. Энэхүү мэдчилгээг өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай охин ундрахаас нь зориулаад ээж наран гэрэлтэд зориулсан.
төрүүлж өсгсөн баярлаа хэмээн баярын мэдчилгээ дэвшүүлж байна. Эргүүлж авдаг хорвогийн хатуу жамиг умартын сайхан бүхний хүсэл ёроо цодох тами сэрчлийн өдөрт хамтал байгаарэ. Говийн ширхэгтэйгээр ээжтэй би дэндүү хайртай. Игэлсэн сүгэн залгсан болохоор ээж минь та бурхнаас ч илүү. Халуун хөвлөд тань амилсан юм чинь хайрлахгүй байхын аргагүй юм аа. Хайрын бүгээр өсгсөн болохоор хаанаас ч байсан ээжтэй л очноо. Өдий том болчиход байхад өхөөрдөж ирээд л үнсдэг. Өөрийн ирэхгүй сэтгэл нэлхарч өвөр дээр нь эрхэлмээр болдөг юм. Миний ээжийг асуух юм бол Монголын нэгэн малчин эмэгтэй машин хөлгөлж өсөөгүй ч гэсэн морин дэл дээр өссөн Монгол усгүй. Хэвлийдээ боожлон намаага тээж хатуу хөтөө хорвоод сайхан амьдралыг бэлгэлсэн цагаахан сүгээр тэтгэж хүм болгосон цайлган сэтгэлтэй бурхан гэвэл таныгаа хэлнэ хэмээн хайртай ээж наран гэрэлдээ зориулан өнөөдөр төрсөн өдрөн тохиож байгаа охин ундрахаас нь зориулаад баярын мэдчилгээ. Энэ баяр бол мөн ижид таны минь баяр шүү гэж илгээсний хамтдаа хүлээ авсан сонссон бол эргээд бас инжилгээний эзэн наран гэрлэгчтэй албагдсан байна. Байна уу? Байна уу? Байна. За, танд зориулсан мэдчилгээ маань энэ хүрлээ. Мэдчилгээнд таалагдж байна уу? Оо, юм зэн гоё. Хичнээн маш их хөөрч байна. Тэгэхээр ээжийн сайхан үг гэдэг бол одоо магадгүй бурханы ном тэ мянган лам ном урснаас илүүтэйгээр үр хүүхдүүдийнх нь буян заяа зам мөрийг дандаа сайхан тэгшилж байдаг гэдэг. Тэгээд охиндоо хандаж юу гэж хэлмээр энэ өнөөдөр бас охиных нь баярын өдөр тохиож байна. Аа тийм. Охиндоо баярлалаа. Миний дэтэ сайхан амьдарч яваа гэдэн хүүхдээ сайхан өшгөрөө л хичлий да. За тэр ерөөл нөглөөний алтан нарны тусгал мэт үргэлж одоо илчээд түгэж бат сайхан оршиж биллээ олж явах болтугай. Танд сайн сайхныг хүсье. Тааж гисэн өнөөдөр энэ сайхан баяр түмчийг сайхан дэмдгэлээрээ тунтахгүй танилоо охин албагдах байх. Заа баярлаа. Баяртай сайн сайхны хүсье. За баяртай. Ажил үсэндрэм. Сяа уу. Маш баярлаа. За.